асуултаа суя гэж. Төрийн бус байгууллагууд иргэдийн санал санаа ачлагыг үндэслээд энэ бол нийгмийн захиалгаар батлсан хуйлаа. Урт нэртэй гэд нэрлэгдэх олмөрний урс сүрэлтгэх энэ ойн сан усны сав газрыг хамгаалтын бүс ташиг тулмуудыг хайх ашиглагыг хориглох тухай юм хууль байгаамаа. 2009 оны 7 сарын 16-ны өдөр батлагдсан. За энэ хууль батлагдсанаар бол манай улсад хариуцлагагүй уулуурхай эцэглэхийг тодорхой хэмжээнд хязгаарлаж, байгаль экологийн алдагдсан тэнцвэрийг хадгалж чадсан гэж эргэд олон төмний зүгээс бол ийм үнэлт өгдөг. А гэтэл бол харамсалтай нь энэ 2012 онд манай Ардс нам шударгаас эвсэл засгийн эрх авмагцаа энэ одоо хуулийг бол өөрчлөх ийм одоо удаа дараагийн оролдлогуудыг бол хийсэн. Засгийн газрын 12-аас 16 оны үйл ажиллагааны мөрөн хөтөлбөртөө энэ талаар маш тодорхой тусгагдсан. 12 оны одоо 37 дугаар тогтоолоор батлсан засгийн газрын үйл ажиллагааны мөрөн хөтөлбөртөө гол мөрний урс сүрэлтгэх усан сан бүхий газрын хамгаалтын бүс ойн сан бүхий газар ашигтмалтын хайх ашиглагыг хориглох тухай хуулийн хэрэгжлийг хангана гэдээ оруулсан. Тэгээд байгаль дээлтэй уулуурхай хөгжүүлэх ийм одоо заалтыг оруулсан хэрнээ 2013 оны 9 сарын хэдэн дүлээ 9 сарын 13-ны өдөр энэ хуулийн төслийн дагж мөрдөгч урмыг одоо өөрчлөлт оруулна гэд 15 одоо гишүүнтэй ажлын хэсгийг одоо байгуулж ажилуулсан байхгүй юу. Одоо манай Лүндэ багшаас төсөөлөд 5 хүмүүс бүгд мууж байгаа. Гэхдээ их хурлд одоо хуулийн ажлын хэсгийг 15 гишүүнтэй байгуулдаг ийм одоо жишиг бол огт байгаагүй шүү дээ. Яг гэвэл энэ олон хүнтэй байгуулж ийж энэ хуулийг одоо нухаж авах ийм л одоо бодлогыг явуулсан. Тэгээд энэ бодлоготой хүрсэн дагж мөрдөгч урмын тухай хуулинд нь одоо өөрчлөлт оруулсан. Тэгээд одоо өнөөдөр бол эргээд одоо энэ хуулийн хэрэгжил тангахгүй байгаатай холбоотой олон асуудлууд энэ одоо олон аймагуудад бий болоод байна. Өвөр хангаад, Баян хонгор, Завхонд хангаад, Хинтид. Тэгээд би бол Хинтийн аймгийн тэр Гутайн давааны одоо Гутайн гол шүү дээ. Тэр Гутайн давааны одоо алтны уурхай дээр орж үзсэн. Энэ дагж мөрдөгч урмын тухай хуулиар усан сан бүхий хамгаалтын бүсийн 200 метр тогтоогоод багсгаад өгсөн. Дээрээс нь ойн санд бол нөхөн сэргээх бололцоотой учраас тэнд үйл ажиллагаа явуулна гэдэг ингээд зөвшөөрөл өгсөн учраас ерөөсөө бүгдийн одоо яг гол дэрэл дээр нь бүгдийн одоо ингээд самраад байж байна. Тэгээд тийм учраас бол одоо энэ хуулийнхаа зүйл залтыг бол эргэж харах ийм одоо бас одоо хэрэгжилтийг нь анхаарах чиглэлээр бас одоо бодохгүй бол ийм болохгүй нөхцөл байдал бол үүсээд байгаамаа. Тийм учраас энэ дээр нэлийн анхаарлаа хандуулж ажиллах одоо ийм шаардлагатай байна. Энэ тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа 123 тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгжүүдэд 222 тэрбум төгрөний нөхөн олбор олгож болох тухай ийм одоо тухай үедээ бол чиглэл гарч ирсэн юм л да. А гэтэл байгаль орчинд эдгээр аж ахуйн нэгжүүдийн байгаль орчинд учруулсан хохирол нь бол 1.1 их 80 төгрөгийн хэмжээний ийм одоо хохирлын тооцоо гарсан байхгүй. Энэ хоёрын зөрүүч нь бол 5 дахин одоо ийм зөрүүтэй ийм зөрүүлүүд гараад ирсэн шүү дээ. Тэгэ энийг бол хайхрахгүйгээр одоо ингээд алтны одоо лиценз эзэмшдэг энэ аж ахуй нэгж байгууллагууд чинь хүчтэй лоббитэй юм л да. Тэгээ ийм учраас энэ хуулийг одоо төрөний бүрэн эрхийн хугацаанд хүчингү болгоод одоо муу үр дагаврууд нь одоо гараад эхэлсэн. Энэ цаг дуусчлаа. Бэ Батрын гүшүнд 1 минут нэмж өгөө. Тэгээ нэг иймэрхүү одоо байдалтай нөхцөлтэй байна. Энэ ингээд цаашаа үргэлжлээд явах юм бол нэлээд төвөгтэй байдал руу гарах нь. Одоо сүүлийн жилүүдэд энэ ганцуудын давтамж нэмэгдээд байгаа бол шууд одоо энэ үйл ажиллагаа одоо уул уурхайн энэ буруу үйл ажиллагаа шууд холбоотой гэж үздэг хүн. Энэ 2017 4 жилд одоо усны тухай хуулийн дагуу тооллого хийдэг. 2011 онд тоолсон. Энэ хууль батлагдсны дараа 2 жилийн дотор одоо хүн итгэмээргүй. Энэ байгаль экологичны их эмзэг хэрнээ амархан сэхэл авдаг юм байлаа л. Одоо энэ тооцоо судалгаагаар үзэх юм бол 2007 онд тоолоход 4290 гол мөрийн ширгсэн байсан бол 2011 онд энэ одоо гол мөрний тоо бол эргээд сэргсэн тоо нэмэгдээд гараад ирсэн байна. Энэ хоёрын зөрүү гэхэд одоо 1725 одоо гол мөрөн эргэж ус ундрахтаа болоод нэмэгдээд ирсэн гэж. Тэгэхээр энэ хууль бодлогыг л хэрэгжүүлэх зайлшгүй юм л одоо шаардлага бидний тулгараад байгаа юм. За сумын удирдагч. За урт нэртэй хууль гэдээ манай Батрын гүшүүний санаачлаад байгаль орчны зөв зохистой байдал
олмөрний урсгац их бүрэлдэх газар, ойн сан бүхий газар гээд нэлээд одоо тийм тухайн үедээ бас нэг үйлэнтэй бас хөвөл баталж исэн. Тэгээ энэ байгаль орчны ногоо хөгжлийн яам болон хүн сэтгэх хөдөөж чихэн одоо яамтай хамтран нэн төрөнд би олмөрний одоо энэ айсав газар, газар тариалангийн бүс нутаг, за малын бэлчээр гээд эдгээрийнхэн одоо газрын хил хязгаарыг бол наривчлаж тогтооно гэж бодож байгаа. Холбогдох яамдын одоо сайд нартаа. За ашиглалтын лицензтэй газруудын хил хязгаарыг бас тогтоож бас лицензийг бас зэгслэх нь зүйтэй гэсэн ийм байр суурьтай байна. За энэ гар аргаар алт холбруулж байгаа улсуудаа бас бид нэр хоёр одоо ялгаж үзэх хэрэгтэй гэж ойлгож байгаа. Улсад татвараа төлөөд яг ингээ хууль бус алт холбруулж байгаа нэг хэсэг байгаа. За бичил уургаан зохион байгуулалтанд оруулаад хамтраад оршоод дундаасаа бас зардал мөнгөө зардлаа хэмнээд одоо орлогоо бас нэмэгдүүлээд ингээ төв банкнд бас алтаа тушаагаад ингээ явж байгаа нэг юм аж ахуйн нэгжүүд бичил хэлбэрт орсон үйл ажиллагаа явуулж байгаа. За ер нь 77 сумд 360 орчим одоо аж ахуй нэгж нийт одоо ард талдны ажиллаж байгаа 120 мянган бичил уур хаачид байгаа байлээ. Энийний ард талдны 3 хүнээр уулзход 360-аас 400 мянган орчим одоо ард хэрэгдийн амьдрал ахуй одоо энд бас холбоотой явж байгаа. Тэгэхээр энэ 17-ны 9-р сарын одоо байдлаар бол нийт алт тушаасан байдал нь 6.6 тонн алт одоо альбиасаа тушаасан юм тоон баримт байгаа. А гэхдээ эргээ бид бол яг хөөхлөр байгаль орчныг хамгаалах нөхөн зэргийнх нь хууль дүрмийг чанд мөрдүүлэх. За хариуцлагатай хил тод уурхайг бас хөгжүүлэх гэвэл энэ бичил уурхай эрхэлж байгаа улсуудынхаа бас энэ нийгмийн эдийн засгийн асуудал тэдний одоо бас хөдөлмөр хамгааллын асуудлыг бас орхидлуулж болно юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр бид бол аль болох одоо хуулийн хүрээнд нь за цаашлаад ажиллах боломжоор нь за тэдний бас олборлож байгаа алт эрдэнсийг төв банкны буюу Монгол банкны албан ёсны бас ханшаар худалдаж авдаг юм хэрэгцүүг одоо бүрдүүлж өгөх ёстой. Тэгэхээр хариуцлахгүй уулархатай бол хатуу тэмцэн. За хариуцлагатай бас ингээд нөхөн сөргөл хийж байгаа алт хөтөлбөр алт хөтөлбөрийн хүрээнд алт хоёр хөтөлбөрийн хүрээнд бас ингээд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд бас зүг зохистой хуулийн хүрээнд нь дэмжиж явах нь бас зөв ёсны асуудал байхаа гэж бодож байна. Бас хөгшөө. За баярлаа. Энэ